Орхон аймгийн брэнд бүтээгдэхүүн шалгаруулах болзолт уралдаан зарлаж байна. Энэхүү уралдаан нь жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих, бараа бүтээгдэхүүнийг сурталчлах, орон нутгийн брэнд бүтээгдэхүүн шалгаруулах зорилготой. Уралдаанд шалгарах бараа бүтээгдэхүүн нь ижил төстэй бүтээгдэхүүнээс ялгарах онцлог, шинж чанарыг агуулсан байх, стандарт эрүүл ахуйн шаардлага хангасан байх, тогтмол олон тоогоор үйлдвэрлэх боломжтой байх зэрэг шаардлагыг хангана. Үүнээс гадна бэлгийн багц буюу брэнд бүтээгдэхүүний цомог шалгаруулах бөгөөд энэ нь Орхон аймгийн лого болон бусад онцлогийг шингээсэн сав баглай боодолтой 3-аас дээш төрлийн бүтээгдэхүүнээс бүрдсэн байна. Мөн орон нутгийн түүхий эдэд тулгуурлан зэсээр хийсэн бүтээгдэхүүнийг тусгайлан шалгаруулна. Уралдаанд оролцогчдын материалыг 2016 оны 11 сарын 7-ноос 9-ний өдрүүдэд захиргааны 2 дугаар байр 306 тоо өрөөнд хүлээн авна. Шалгарсан бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг бодлогоор дэмжин хөнгөлөлттэй зээлд хамруулж мөнгөн шагналаар шагнаж урамшуулна.